Сайн байцгаана уу? За, өнөөдрийн манай танилцуулах бүтээгдэхүүн маань бол Английн GSB брендийн Type 10 загварын бүтэн нүрний баг байгаа. За, энэхүү баг маань болохоор маш хөнгөн. За, тэгээд толгой нүрэнд яг тохирсон энэ резинүүдийн хувьд бол илүү зөөлхөн, ямар нэгэн нухах, тийм хүндүүрлэх элдэв зөөргүй гурван размерын сонголттойгоор бол ирж байгаа. За, харагдах орчны хувьд бол өргөн. За, яг энэ шилний хувьд бол харааны цилиндрт ямар нэгэн байдлаар нөлөө үзүүлэхгүй, за, зурагдахаас болон цохилтоос хамгаалсан материалаар хийгдснээр бол давуу талтай байгаа. За, мөн энэхүү бүтээгдэхүүн маань Европын болон олон улсын олон чанарын шаардлага стандартуудад нийцсэн. За, үүнээс дурдвал ISO 16976, за, EN 166B гэх мэтчилэн чанарын шаардлагуудыг хангасан. Тэгээд Европын холбооны шилдэг хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны тоног төхөөрөмжөөр бол шалгарч исэн ийм бүтээгдэхүүн байна. За, мөн тус брендийн бүх төрлийн маск, одоо ингээд агаарын болон өөр бүх төрлийн маскнуудыг бол Temsa компаниас захиалга авах